Өдрийн мэндийг үзэгчтэй нийслэл хатад сая 300 гаруй хүн оршин суудаг. За мэдээж тэдний дундаас амжиргааны одоо Батхаад төвшнгээс доогуур амьдралтай хоногийнхоо хоолыг яайдаа гэж байгаа маш олон одоо айл өрх байгаа. Тэр дундаас бид өрхтлөөс эмхтэй алтан шагаагийн тухай мэдээллийг анх өнгөрсөн 1-р сарын 21-ний өдөр анх мэдээлжсэн. Тэр цагаас хойш одоо ингээ бараг 2 сар орчмын хугацаа өнгөрч байна. Энэ удаагийн бодлол сурвалжлага алтан шагаа охин анх ямар байдалтай биднийг өгсөн, одоо түүний амьдрал хэрхэн яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг үзүүлэх болно. 1-р сарын 21 бид анх алтан шагаагийнд очиж мэдээл бэлтгэн эфирээр тасчихсан өдөр залуухан ухаалаг бүсгүй хоёр дүүтэйгээ охинтойгоо өргөтлгөөлөн алган чинээ байшинд амьдарч байлаа. Аав нь тэртээх 7 жилийн өмнө өвд болж түүнээс хойш амьдрал нь дээшлэн дэвдсэнгүй харин улам урууд нь доройтж байж. Биднийг очиход тавг тавих зүйлгүй хэдэн өдөр өлмөн зөлмөн байгаагаач тайлбарлаж хэлж чадахгүй. Нэг үг хэлээд л хоолойн зангирч гэхдээ нүд дүр нь үлмэстэйч амьдрал шантраагүй шантрахгүй гэж сууж байсан юм а. Энийг харахад ямар ч гэсэн юу л хүнээс дутхгүйгээр хувцалцсан хүн харахад ямар ч гэсэн энийг тийм ядуу гэж хэлгээр боддог. Зүгээр ядуу гэж боддог. Үгүй ээ. Зүгээр яг хаяа болохгүй байдаг. Одоо ингээд тогоо тастуулцсан. Тий. Яг тийч аль нэг нь хөчтэй. Хүхдийн мөг зүг бөө ороод ирэхээр эсвэл Нүн тэгчээч алцны мөнгө дууссаа тэгээд дэрэг зээл авахар бүүнэр мөгчтэй. Тэгчээч алцны мөнгө чинь тэгээд зээл нь 3 сар дууссан шүү дээ. Тэгээд тэр яг уу тэгээд одоо нэг хүүхдийн мөнгө нийлээ 40-тойг нийлээ 100 алчвал өгчтэй. Одоо тэгээд хүүхдийн мөнгө хүлээгээл. Ер нь өдөр хоногийг ер нь хэрхэн яаж өнгөрүүлж байна? Яа тэгэл хүүхдтэйгээ хоёр дүүгээ хичээлтэнд явуулах. Ямар ч л байсан боловсрал хамгийн дөрөнд миний тавьж байгаа зорилго бол хоёр дүүгээ боловсралтай л болох. Хаалгүйсэн ч ямар ч л байсан хүн боловсралтай бол хүнээс дор харахгүй. Болохоор цаавал боловсралтай болох боддог. Болохгүй үед бас байдаг гэдэг чинь шүү дээ. Тэр үед чинь ер нь ямар үе юм болохгүй. Нүү хаая тэгэл хоосон нөх гарна шүү дээ. Тэгэл хаа хоёр дүүгээ харахаар өрөвдөл. Авих ах дүүгийн буйнд болт юм уу? Эдгээр нас гайгүй туслаад байна уу? Эдгээр нэг төрж мөрцөн болохоор тэгэл хаяа эдгээр чинь нөгөө ажил хийгээл ганд нэгэл ердөөсөө 5-6 амьдлаа ганцхан айлт ажил хийдэг тийм болохоор гуйгаа дэ чаддгүй ямар ч зэрэг ихтэй оруулж ирж өгд юм аа хаалт юм уу? Тэгэл ямар ч лээс гуйгаа тах хэцүү бай. Тийм тийм. Ээж нь яасан? Одоохондоо ээж дээр байх тустаа уус. Тийм үү? Тустаа л байт. Ээж нь эргэж ирж байдаг юм таа гэдэг. Өн чил на ямар өөртөө баярлалаар чичтээ манай хоёрт. Аа. Тэгэхгүй болохоор бас нэмийн дэжэргэр хүний их л эмчин өрөөхтэй сан тийм болохоор бас тийм байлаа гэд хүн дэрүүлж болохгүй. Тийм болохоор. Өрөглөх юм бол ээж нь тустай амьдралтай болсон гэсэн үг юм. Тэг ээжийг хараад ээж нь угаасаа өөр хар хүн байхгүй тийм хэвтрийн хөксөн байд. Тэг тэрийг арч саяас хаглаа маглаанд орсон. Телефон л имж төрсөн ихээгээ хараа шьт. Ийм том болсон гурав тэгэл ил төр дээр архивал яг тэг нү би багаасаа бие даа суртан болохоор. Уул нь 20 орчдөг ихгүй 15 мөн гэдэг ч орчдөг гэсэн бүр архаа өц тэгэл гайхал хүлээгэл арахгүй хаар нь хүлээгэл. 10 сарын мөнгө ч орцсон байсан шьт авсан уу? Авсан. 1 сарын 5-нд авсан. Одоо өөр чамд хили яри гэж бодож исэн тийм үлдсэн юм байна уу? Юу нэг гэр орноо нэг сайхан нөхчүүлэл тэгээл яачмаар л гэж. Тэр нэг зуны байшин болохоор аюуг сий гэдэг үгэл. Тэгээл нөөөр амхандаа л бүглөөд байгаа л царай тэгээл энэ тэндээс бас сийгээл. Нэг газар нь юуг шууд мод гано юу шорон дээр модтай байхгүй хоёрын манцтай тэгээл газраас аюуг сийгээл. Гуруулаа. Чи ямар ч юм гэхдээ юу ааж яадаг юм аа? Хүнээс нэг татуу явуулахыг ер нь боддог юм аа? Болох юм гэж. Гэтэ шантраагүй үстэй. Үгүй ээ. Хаа шантрахгүй үстэй юм цааштай ч гэсэн. Та хоёр дүүгээ л том бол. Хоёр дүү том болоод ирвэл ястаа нэг сайхан болно да тийм ээ. Хүмүүсийн боёнд бас балт. Мэрэч юу ачихгүй л.
Арай чи хоёр дүүгээ гараахгүй л болохгүй. Тэгээ бас яг нийгмийн олцсон учраас яг хүмүүсээс байм байм гуугаад чаддгүй адилхан амьдралтай тийм тийм адилхан л хөвгдтэй тийм болохоор би хаалга хоёун сумслаад гэж чаддгүй тийм а манай аав их ч мөчөө сайн тусалт юм уу гэхдээ нэг хүмүүсээс байм байм гуухгүй хэлчихэд Өмнө нь бол уул нь ажил хийж байхдаа бас гайгүй болгоод байсан байх тийм ээ. Ямар ч байсан ажил олдвол барилгад очил ажил хийх л төстэй. Одоо болохоор хэлчих нэг хүүхэд гарах байхгүй тийм төрцөн болох боломж. Түрүүний агч асууад хэлсэн гам ман барих марих болгодлоо. Өнгөрсөн нэг сар 10 өдөр нэг аав их чинь орж ирэл нэг цай чинь тэгэл тэгэлс тэрнээс ууш тэгэл болсон. Өнгөрсөн. Тэгэд алтан шиг охин туслахыг хүсэх хүмүүс бол маш их байгаа. Тэр болгоны сэтгэлд бас үнэхээр их баярлж байна. Гэтэ бид нэр бас анханасаа юм хандив тусламж гэж бодоагүй болохоор бас жоохон хамгаллаа. Гэтэ яг бид нэг манай игэл төсөөс ийм пэйж хуудсыг бас фэйсбүүк дээр нээсэн байгаа. Сая 12 цагийн үед бид нар нээсэн. Тэгээд одоогийн байдлаар 417 гишүүнтэй болсон байна. Аа за. За энэ манай сошиал медиа хариуцсан хүмүүс манд мэдээлэл өгч байна. За энэ Игэл News энэ группт орой гэж байна. За ингээд компаниуд болон хувь хүмүүс бүгдээрээ тусгаар хэлээд хандаад эхэлсэн байгаа. Маш их мэдээллүүд орж ирж байна. Тэгэхээр энэ групп бол ерөөсөө нээлттэй байгаа. Манай пэйж дээр мөн байгаа. Тийм учраас энэ бичгээр нь хайгаад алтан шагаа охин туслая гэдээ болоход ерөөсөө бүх юм нээлттэй байгаа. Яагаад энэ группыг нээсэн бэ гэдгийг түрүүн бас хэлсэн. Тэгэхээр манай төлөөс дөнгөж чигдэр орой явсан энэ мэдээг шууд ингээд цаашаага ийм их олон хүн ингээд хандна гэдэгт бас тийм ч бэлтгэлтэй байсангүй тийм. Дээрээс нь нөгөө түрүүн чинь хэлснээр тийм алтан шагаа охин маань надад туслаач гэдэг ч юм уу эсвэл хандив тусламж ирсэн ямар нэг мэдээлэл хүсэлт ерөөсөө хийгээгүй байсан. А гэтэл ингээд халуун сэтгэлт хүмүүс маань бүгдээрээ өчигдөр оройноос эхлээд л ерөөсөө бид нэлээд холбоод ирсэн. Тэгэхээр энэ групп дээр бүгдээрээ хамт цуглая тийм бүгдээрээ энэ охинд яаж туслах боломжтой байна гэдгийг хамтдаа ярилцаад энэ охин дээр очих уу цаашаага хүмүүстэй хэрхэн холбогдох вэ тийм гэдэг бүх зүйлийг шийдэхийг хүссэн байгаа. Тэгээд мөн түрүү хэлсэн Тэгэхээр нэг удаа ингээд очиод бас зогсохгүй холбогдох албан тушаалтнуудыг нь болон төрийн төр үйлчлэгийг энэ охиндоо бүрэн үргэлжлэх юмсан. За түүнээс гадна энэ мэт амьдралтай байгаа олон хүмүүс энэ үйлчлэгийг ерөөсөө тэгш хурд амжилттай байлгах гэдэг асуудлыг бид нар хөндөж гаргаж ирж байгаа гэдгийг бас хэлэх болох тийм. Алтан шахагийн дочиж мэдээлэл бэлтгэхдээ бид хэн нэгнээс хандив тусламж гуйгаагүй. Харин төрийн хайр халамж очих ёстой гүндээ очиж байна уугүй гэдгийг л тодруулахыг хүссэн билээ. 2012 оны өрхийн амжилтгааны судалгаанд хамрагдаж чадаагүй учраас алтан шахаа төрөөсөгдөг хүнсний талон нүүрсний хөнгөлөлт эдэлж чаддаггүй байлаа. Түүний сарын орлого 3 хүүхдийн 20 мянган төгрөг, тэжээгч алсны 100 гаруй мянган төгрөг байсан. Тэжээгч алсны тэтгэмжээ зээлээр авч хоёр дүүдээ хичээл эрхсэл бэлдэж өгсөн. Хүүхдийн мөнгө өгөн өгөхгүй гэдэг маргаан дээгүүр явж явах үед нь би тааралдсан хэрэг. Бидний бэлдсэн мэдээллийг маш олон хүн үзэж, маш олон хүн туслахыг хүссэн учраас Игэл телевиз аль байсны хандивайн зарласан юм аа. За бид нэр алтан шагаагийн одоо шинээр худалдаж авсан энэ байшинд ирээд байгаа. За тэгээд өмнө нь иржсэнийгээ бодвол их юм хийсэн байна. Чи ахトゥ нар чинь тийм ээ. Айгүй их юм хийсэн байна. Байшингаа танилцуулж ярихгүй юу? Байшингаа энэ ингээд галтгаан. Тэг ингээд тусдаа хоёр өрөөтэй ханам мишингээрээ ингээд юу яагаад гурван өрөөгөө зэрэг халаадаг. Айгүй бол халам мишинал долоох юм лээ аа. Тэг нэг өмнө нь байсан хүмүүс басна. Тэгээ энэ нэг талтаг ингээд нөгөө амхандаа тусгаарлаад юу ячна гэж одоод юу хоол мал өсрөхөд цаашаа цагаан юм уу морсоо янз бүр ачна гэж. Тийм тэрүүхэн тэнд нь ингээд юу ачмах. Энийн ингээд замаас гэдэг нь дотоо хэрхэн. Тэг нэг жоох юу хаахад зав гарахаар нь замаас гэдэг. Тэг энэ юуг таазыг таазыг хийсэн тийм таазыг хийгээд энд обоонага энэ жоохон дотоо байсан бохоггүй тэгээд дотоо энэ үдний юм өгөн яагаад хаалганыхан цоож мож юм бүгдний солиод тэгээд энэ хоёр өрөөндө нэгтлийн ал гүцээгээд обоон мобог нь гүцээгээд яц нэгдл нь арай жоохон дотоо баг энэ тлийн дотоо байсан шүү дээ тлийн дотоо байгаа тийм ингээд юу хаагаад
энэ нөгөө нэг юу аа тал ингээ ботцсон хоёр өрөө хоёлынгийн материал нь хөрхүүлээс юм шиг лээ штэ боломжгүй тэгээд тэгэхээр нь юу аа тэрчлийнх нь өрөөг нь бүтэн өнгө гүцээгээд ятсан байгаа энэ нь болохоор жоохон тотоо тэгээд тэр энэ нөгөө абоных нь цав байц өчигдөр аадчих та амралтын өдөр болохоор юм ажиллахгүй тэгээ энэ одоо алтан үлзийг өрөө юу тагчлаа өрөө өмчлөө тагчсан юм шүү дээ тийм тагчлаа л энийг үлзийг өрөө болохоор тоста том болж байгаа юм чингээ одоо хоёр дүн наашаага шилжиж ирээ гэж энэ сургуулаа Тийм тэгэхгүй бол тийм нон шилжиж ирэхгүй болохоор тэндээс яриа холохгүй юу. Тэ нөгөө нэг юу тийм зайсангаас бүр баронслаа гэдэг чи яриад холч. Хоёр морь дамж хах хэрэг явъя гэвэл. Хоёр дамжин. Тэгээд зулаа гол нь явж мэдхгүй атаасаар явж мэддэг байхгүй юу. Гэрээсээ өрдөөсөө сургууль хажуу оронд л явж мэддэг. Тэгэхээр нөгөө нэг эндээс баронслаа гэхэрч хоёр дамжин хаагуура яаж явахаа мэдхгүй. Тийм. Тийм болох. Эндлийнх нь өрөө нэг нь обын бас тутуу байсан гэж ханын цаас. Тийм. Жохон тутуу байсан. Эндэл мэл нөгөө болонгийн хэсэг мэсэг тэгээд болон молон гарна юу хаагаад. Ингээд хийгээд даатлын ингээд нөгөө жоох ингээд сийгээ салцсан байсан тэр хэсэг мэсэг нь ингээд наагаад юу ачсан. Залуу хүмүүс гэсэндээ ингээд хөшиг одоо ханын цаас хоёр нэгээд төс ойрлцав. Тийм. Энэ нөгөө нэг юу ажилласан тэр анх байрсан ах нь нөгөө хөшгөө яг ингээд абонотдгаа яаж авсан юм бэ? Ижилсүүлж авсан юм лээ. Тэгээ ах нь хүмүүс тусалж байгаа юм чи ахын ч гэсэн тосли яах уу? 15 16 гэж хэлэхгүй юу? 16 сая байшингаа тий тэгээ ахын ч юм яах вэ? Бага мөнгөд чи ингээд 11 саяд ч өгье. Хүмүүс ийм олон хүмүүсийн буян тэгээ таа зүр ийм гоё юм чи ахын тэгээ хөшгөөс бэлгэлчээ гэд. Тий. Тэгээд хөшиг мөшгөө Хэзээ нүүж ирсэн? 7-нд 3 сарын 7-нд саяхан нүүж ирсэн. Тийм дөрүүлээ. Сая өдөр их юм бас хүмүүс үзэлж байгаа гяс нүгэл ороод юма янзалж байхдаа л бүгдээр нь нүгэ дараад ирсэн. Тий. Тэгэл амар олон хүмүүсийн дэмжлэгээр юм гоё байшин талсаа. Одоо өөрөө ажил хийгээл тогтчулж байгаа гоё юм. Ажил ин гиснээс тэр ахлагчин курс сурах чаа гэдэг юм. Тий. Ноо нэг хүн санаа амглан төрөөмс агаалгын ажилтан манай хаалыг хариуцсан өнрөө гихч. Тэр хүмүүстэй яриад хүмүүс яагаад ийм байна гэд өөрийнхөө аавынхаа ийм ажлыг өглөх сонирхолтой юм байна өөрөө. Тэг ийм сургалт өссөн хөөхтэй ингээ тэгээ ярьсан юм бэл. Тэгээд хүмүүс нь яг нааштай хүлээж авсан. Тэг энэ нэг 6 сараас энэ уран гоо жоохон том болоод ирэхээр нэг 7 сараас нь сургалт тавд юм байлаа. Ахлагчийн сургалт. Тэгээд ер нь суучхал юм бол ер нь цаал аваад тэгээл ажилтаа олчихсон. Тэр одоо юу хийх гэсэн үг вэ? Хянаг чиж олон эсвэл зүгээр бичиг хэрэг ажилт юм чинь зүгээр архив бичиг хэрэгт нь ажиллаж олон яг суучхалт ороод тэгэл айл ажилт нь хуваарлах нь тэгэл орош. Тэр нь одоо хэдэн сарын сургалт гэдэг юм? Ганц сарын 45 хоногийн курс гэдэг хүн цагдаагийн актем шиг яг нэг жил нэг л ийм сарын 45 хоногийн курс гэдэг хөөхгүй. Би бас өөрөө судалж эзэн бохгүй анх орох гэж. Тэгээ уул нь айгүй хичээсэн. Жохон хүн нөө дэмжээд өгөх юм байгаагүй. Тэгээд зүгээр нэг асууга төрдөө орхицсан байсан хаана. Ер нь бол энэ байшин за худалдсан хүн миний бодлоор бол хамгийн их том тусыг чамд төрүүлсэн юм шиг надад санагдсан л да. 4 сая төгрөгийг баруун зүгээр чамд өгчөж байгаа гэсэн үг шүү дээ. 16 сая гэж яад 15 сая байлгаж яагаад та мөнгөн чинь тааруулъя гэдэг 11 сая болгох гэдэг чинь 4 сая төгрөг чамд өгчөж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр бол хамгийн том тус хэрэгсэм шиг надад санагдав. Энэ эхнэр нь гэдэг тэр би эхнэртэйгээ зүйлээ гэдэг ах тусахгүй. Тэгээ эхнэрийнх нь нэр дээр энэ газар байд юм байлээ. Нэр нь тэгээд тэр эхнэрийн тухай болор тэгээ гэдэг юм байдаг хүн юм байлээ. Тэгээ нөө цэцэрлэгт баг ангийн багш идэм байлээ. Зүгээр тий. Тэгээд юу аасан ярилцаад би тэр юм шиг гаргасан. Тэгээд ба юу аа юм хүмүүс тусалж байгаа юм чи бид нар ч гэсэн туслая. За яах уу? Уул нь юу аах гэсэн юм бэ? тэ хоёла юм авах гэжсэн мэлээ тэргээрээ тэгээд ах нь баг байрсан мөнгнөөсөө даагур өнөрөгдө за яах вэ боюм болж байгаа юм чинь сэтгэлд арай өвөг өн тэ байшингаа ямар ч хүнд зараа билээ арай ашгүй явж авч сайн хүмүүс авлаа маллаа гэх нэг тийм ярьц тэгээл өө за баярлаа та манад дараа ирээрээ гэсэн чи би нөө манад сурвалжлах юм та эрэхтэн ирсэд өөрийгөө тайлцуулахгүй байх гэсэн авах гэсэн чи гуу би ах нь телевизрээр гарахгүй чам телевизрээр гараагүй зөндөө хүмүүс тасалж явах чи би юуг телевизрээр авч идэг зүгээр л баярлаа гээлжгэд бол нахтаа гэд. Тэр чинь л хамгийн том бэлэг штэ. Сайн явал тэгэл энэ байга гэрээ өөдөн татал сайн аваа явуучвал тэр чинь тэгэл хамгийн том бэлэг ахгүй юу. Өөрөө нөө сэтгэлээсээ барьсан. Яг барилгын мэрэгчлээ биш юм байлээ. Гэтэ өөрөө нөө гараа гаргаж барьсан болохоор яг уу ийм хүмүүст үлдээж байгаа юм чи сто гоё юм гээл тэгээд. За тий. А уудныхын тамбар нь дутуу байсан чи сайн нөх юу бүгд юм. Тий гүцээ чи. Дээврийн хийгээгүйс тийм дээврийн хийсэн хаалхын хийх гэсэн чинь юу аагаад жоохон хөлдөө тэгээ нөгөө нэг хүмүүс гадаа юм ихээр даарад нэгээ тэгээ за төрдөө нэг дөрөөс ор хүртэл арай одоо өвөл өрн дулаан цаг болж байгаа юм чинь ирэхээр нь яа чи гээ тэгээ өрн дулаан цаг болж байгаа юм чинь та нарын нэг замын ажлын чинь цагийг харж агаад нэг ирээ хийгээд ихчээрээ аднаа бас гараажтай тэгээ тэгж байгаа машинтай бол тийм энэ зөвхөн ажилд орж болно аа шин тий болохгүй гараажтай тэгж байгаа бас гүцээ чи шүү дээ тий бас
Тэгээ хандагч мандагч байгаа болохоор хаяанд нэм байла хандагч байгаа дотч тэгээл хандагч руу хүүхдээ харуулж байгаа өөрөө барьчихсан тий. Тэгээд алтан шахаа туслая гэдэг энэ ханди байныг яг энэ одоо та бүхэн төрж байгаа энэ нэвтрүүлгээрээ одоо ингээд дуусгаж байгаа. Энэ бүх хугацаанд за 2 сар орчим хугацаа юу тийм ээ 2 сар орчим хугацаанд бид нартэй сэтгэл зүрхээрээ хамт ийсэн тэгээд энэ эмгтээд одоо 5-10 гэлтгүү маш их зүйлээр тусалсан сэтгэлээрээ хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлаа гэдгийг дахин дахин хэлмээр байна. Ингээд та бидний 2 сар гаруун турш сэтгэл зүрхээрээ нэгдсэн энэ ажил одоо ингээд юм бодтой зүйл болчихсон байгааг та харж байна. Энэ бол алтан шагаа юм өөрийн одоо хайж аваад өөрөө сонирхоод өөрт нь их таалагдсан тэгээд энийг худалдаж авъя гэж шийдсэн ийм байшин байгаа. Тэгээд 07 гатаа тийм ээ? Тий, 07 гатаа тий. Яг энэ шигшлийг авсан билүү? Өгсөн. Тэгээ нэрийн шилжүүлээ зүгээр нөгөө нэр шилжүүлд юм бэлээ. Эднийх нь өмнө авцсан байсан болохоор тэгээ нэрээ шилжүүлээд яг та өмчлөгтэй харин дүүтэйгээ хамт очоод дүүгийн гэрчлэгийг авч очоод цуг нөө өмчлөг болохоор кадастрын зураг мөр янз бүх юм ин хэлэгч өмчлөг болохоор дүүтэйгээ цуг хамтран гээд орчиж болно гэдэг би асуус. Тэгээ нөгөө хамтарсан баг гэдэс тэгээ гарсан гэдэсэн. Тэгээ дэр уугнах тэгээ суграх тэгээл ийглийн бас нэг хөтлөгч ихэн гэдэлээ. А нэм зол тэгээд та нарт маш их баярлаа. Тэгээд энэ юу хүн санаа нь бол төрөөмөсөө гаргахын тэр хаан зүрэгчтэй, хаан уулыг хариуцсан өнрөөгчтэй тэгээд бүх хүмүүст маш их баярлаа гэж хэлээд надад тосолсон сэтгэлээрээ дэмжсэн бас нэг солонгосод ингээд юм явуулсан тий сэтгэлээр хоолны юм чийсэн авчирал өгсөн хүн төмөс 20,000 төгрөгтэй гэж байгаа юмаар бүх хүмүүст аюу их дэмжсэн. Тэгээд бас хүмүүс ярьж байгаа нь урам авсан гэж их ярьсан. Их ч чамаас амар том урам ингээл хүмүүс айгүй тэрэнд гол нь юм юу агаагүй чамаг өрөвцөндөө биш бид нар урам харилсан биднэрт урам харилсан болохоор айгүй зоригтойгоор гэсэн Монголд ийм хүн бас алан байд юм бэ би ч бас ганцаараа тийм байдгүй юм байна гэж нэгсэжсэн тий айгүй хүн тусалд юм бэ дээрэс нь баг ингээл харахад нэг нь ингээл намаг одоо энд нүгэл ирсэн гэж харахад энэ урдлын айлгч аа нөгөө нэг телевизэр гараад зөв юм бэ тий гэж гэсэн за за их чин телевиз телевизэн явахаар дараа нь тахта ярина гэж хөөхөн за тэгж байгаа их чин цалингаа бохор орж ирээ за юу гэж хүмүүс нэг айгүй их тийм хайрлаж байгаа. Хүмүүс бас урам өгсөн гэдгээр өөр өөр айгүй их одоо юу гэдэндээс айгүйс их өвөг байсан. Тэг хүмүүсийн ярьж байгаа нь бүх хүмүүс бас намайг дэмжсэн. Тэр хүмүүс бас намайг дэмжингээ бас надаас урам авсан гэдэг нь айгүй том тийм шалгуурсан. Одоо энийг яачвал энэ байшингаа өөрийн гэсэн болгоод гоё доторхын өөрийн гэсэн тогчлуулаа. Тэгэл ямар ч юмсэн ажилдаа орчих юм бол тэгэл болчихно. Ингээд бэлэгт гэдэг хүний гал голом тэндээс ингэж үргэлжлэн тийм ээ. Одоо мэдээж дүүн том болоод одоо тустай гарна тийм ээ амьдрал зохион. Тэгэхэд нэг дүүдээ нэг өгөх нэг хөрөнгөтэй тийм ээ. За энэ одоо ингээд чиний юм шүү. Чи одоо тий миний аав ингээд эцгийнхээ голомтыг үргэлжлүүлээд явах олон чиний хариуцлага энэ шүү гэдгийг ойлгуулж энийг ингэж өгөн гэж бодглаа. Надад бас айгүй гоё байгаа тань л та. Тийм алгын чинийхэн газрын нэр том болж байгаа гуруулаа яаж хувааж авах вэ гэмэстэй. За тэр чин мэдээж зэрэгэр нэг өрөө байрны ч юм уу мөнгөнд хүрхэл ахал та. Тийм нэг өрөө за байр авлаа гэхэд гурван хүн том болцсон хүн айлын авах вэ те. Ингичгээр арай сэтгэлд өгөө. За нэг томдо нэг энэ газраа те. Байр ингээд өгч энэ явандаа ингээд байр болохгүй ч гэсэн энэ чинь хөрөнгө тэ энэ дараа нь ажиллая хийхэд энэ яана би орох оронгүй гэж бодохгүй ч нэг хүн би энийг яаж босгоно гэж хүмүүс бодохгүй те оо эн чин манай аав энэ аавынхаа гол галамтаас таслаад ингээд гол галамт би болгоцсон оо эн чин миний юм гэдэг хүн арай ондоо ханд тийм өөрөө одоо бол зүгээр хичээлдээ сураад сургуульд боловсрал эзэмшээд ажил хийхэд бол нээлттэй энэ бай гэрн бэлэн байна те явандаа их чин мэдээж зэрэг ажилд очиж дөөдөө машин авч өгөн те тэгэл бүх юм нь ерөн бэлэн болчихно дөө одоо тэгэхээр хамгийн гол нь та гуравт болон бяцхан урангаа охинд ер нь бол их том хариуцлага ирж байгаа. Сайн сайхан явах. Ерөөсөө сайн сайхан явах. Сайн хүн болж хүмүүжчихээх тийм ээ хүүхдүүд нь онд сурах гэдэг ч юм уу тийм ээ. Маш том хариуцлага үлдчихэж байгаа. Яагаад гэвэл эргээд өнгөө алтан шахаа чинь тгээ явж илээ тийм ээ. Муу явж илээ. Тэр дүүн муу явж илээ гэд ярих юм бол муухай. Тийм. Эцгийн тань аавынх нь нэрлэж
хүмүүсийн урам хугарна гэдэг юм уу те. Оо нөгөө төч ингэ яг ингээл ийм заал одоо 23 24 тавтай байхдаа энэ чингэж ярьдсан. Одоо нэг 30 үрдэн чи юу энэ чинь бүр мяарцсан байна шүү дээ те. Нөө ингэж явах байсан бол хүмүүсийн 500 төгрөг өгсөн хүн хүртэл дараа нь харамсах байхгүй тэрэн дээр. Тий 50 нэг надад нэг те 20,000 төгрөг өгөөд нэг төмөс авчирч өгсөн тэр ихч хүртэл одоо хараасуу жаах байхгүй. Тэр ихч бас харамсна. Надад тусалсан миний төлөө явсан бүх хүмүүс оо энэ ингэх байсан бол би энд яах гэж туслах байсан те. Тэрний хонд би арай өөр сэтгэлтэй тий өөр гайгүй явчихаар тийм хүм тусалсан бат надад сэтгэлд өгөөг тэр чин дараа нь өө ингэ явж штэ хүн ярихаар тий хэр мэдээж тэгэхээр шааман ингээд шагаа болоод хоёр дүү нөхөн нь ингээд ийм гоё байшинтай олчлоо 6 харьцан 7 гэсэн мөлөө 7 харьцан 5 хэмжээтэй ийм байшинтай болчлоо үзэгч таны за монголчуудын маш их одоо сэтгэлийн одоо халуун сэтгэлийн хүчээр бид нэгээд нэг одоо айлгч гэсэн ингээд халуун дулаан ингээд даархын зовлонгоо үлсгийн зовлонгоо ч гэдэг юм уу ийм болгож чадсан да үнэхээр их баярлж дээ тэгээд алтан шагаа туслахын хандив аян яг энэ одоо таны үзэж байгаа нэвтрүүлгээр ингээд өндөрлүүлж байгаа за гэхдээ хүмүүс туслахыг хүсэн хүмүүс бас мэрсэр гарч ирээд ээлээ. Гой гэр бүлийнхэн зургийг авч өгье гэд нэг залуу пост ицсэн байлээ. Тэгээд бас будаг хэрэгтэй бол бас будаг аваарэ гэд бичсэн харсан уу? Америкас нэг эмэгтэй Америкас будаг оруулж ирдэг гэд барилгын. Тэгээд хэрэгтэй бол аваарэ гэх мэтлэнгэр одоо ч гэсэн алтан шахаад хүмүүс туслахыг маш их хүсэж байгаа. Тэгээд үнэхээр энэ зүйлийг бид нэр анханасаа уулна болвол ингэж одоо хандив болгоч гэдэг юм уу хинэгнээс тусламжгүй гэдэг байдлаар хийгээгүү. За гэхдээ хандив аян болж ингэж өргөжж хүрээгээд хэл чадсан. За одоо эцэг та бүхний халуун сэтгэлийн үр дүн яг одоо энэ байшин яг одоо бидний энэ уулзж байгаа энэ уулзалт нь ярилцлага болж байна. Ингээд анхаарал хандуулсан тав баярлаа. 2016 оны 1 сарын 21-нд Алтан Шагын тухай мэдээллийг телевизийн иглийн мэдээ хөтөлбөр гарсан. 2-р сарын 22-нд Албан ёсоор Хандбайн зохион байгуулж Алтан Шага төслийн Facebook group-ыг нээсэн. 1-р сарын 23-нд Хаан банкнд Албан ёсны хандвийн данс нээсэн. Алтан Шага төслийн group 3342 гишүүнтэй болсон. 2-р сарын 25-ны байдлаар дансны хамгийн сүүлийн гүйлгээгээр нийт 11 сая 747 мянган төгрөг цуглуулсан. 2-р сарын 28-нд Баруун Садлаанд 11 сая төгрөгөөр хашаа байшин худалдаж авсан. Игэл зэгмийн сайтд Алтан Шагын тухай гарсан 8 мэдээний нийт хандалт 72,893 болжээ. Eagle News хуудсанд Алтан Шагын тухай бэлтгэсэн 9 мэдээллийг нийтэлж нийт хандалт 363,704 болжээ. Алтан Шагын тухай анхны мэдээг Eagle News хуудаснаас 296,363 хүн үзэж 4,327 хүн лайк дарж 4,133 хүн шеэрхийн бусадтай хуваалцжээ. Мөн энэ хуудсанд нийтэлсэн Алтан Шагын тухай бодит сурвалжлагыг 14,926 хүн үзжээ. Гэхдээ тэрэнд бас танаа нөгөө сошиал мэдээний нэм зул танаа дараг тэргүүтэй тий. Тэгээд ийглийн одоо бодит байдлын наран цэцэг чи бол өөр анх би нэг тойм тараагаад өрөвдөлтөө юм гүйж явсан. Тэгэхэд ийгл телевизийнхэнд бол бүр тун их баярлж байгаа. Дээр нь миний Монголын ард түмэн чинь бас маш их гоё нөгөө тэвдэж явах тэвнэр тусал тэнглүү явах тэрэнд тусал гэдэг шиг. Тэр хүнд энэ шагаад маань нэгэнтэй 500 мянга гэхүүгээр л тусалсан. Тэгээ би ч бас гадуур их ярьж явсан. Хөөе тэрэн дээр чаар хийгээр комент дараараа туслаараа гэл. Тэгэхэр энэ бүх тус буйныг хамгийн их түгээж чадсан хүмүүс бол танаа ийгл телевизийн хамт толон. Энд бол тун их баярлж байгаа учраас миний Монголынхаа ард түмэнд өнөөдөр шагаагийн маань амьдрал төмөн олныхаа хайрыг дааж явах чадвар оюун ухаан энэ дөрөв гэр бүлд энэ дөрөвт байгаа. Тийм учраас эдгээр цааш чааштай Монголынхаа ард түмний бас хин нэгний туслаа явна. Тэгээ би чинь өөрөө бас одоо нэг Батбаатар гэдэг нэг хүү туслая гэд арай телевизтэй хамтарж байгаа. Тэгээ шагаагаа бас тэрэнд нь туслаараа гэж байгаа. Нөгөө Баян Зүрхэн урангоо маань энэ амьдаа жижиг урангоодоо бас дээл хийгээд миний тусалж ингэж явсан хүмүүс бас тий дэм дэмдээ нэг нэгнээ тусалж яваасаа гэж байгаа. Тэгээ ийг телевизийн энэ сошиал медианы энэ залуучууд хүүхдүүд одоо ямар ч байсан олон сайхан монголчууд олон сайхан алтан шагаа нарт тусалж яваараа бид нар чөлөөтэй уран бүтээлч төрийн бас байгууллагууд тэр телевизийн сурвалжлагч биднэрийн дунд бас нэгэн жижигхэн гүүрийг бол том болгож өглөө шагаа мань. Тэгээ та бүхэндээ маш их баярлалаа Монголынхаа ард түмэнд. За
таны тухай та бол шагааг өрд эртнэс мэддэг байсан шүү дээ. Өө тий би одоо шагаатай яаж туслая та гэж би арга юу олдоггүй. Тэгэл одоо бас зам зоолтны янз бүрийн яриа хилэнд орчих үдэ гэж одоо л яддаг байсан. Тэгэд Игэл телевизийн хамт олонд маш их баярлж байна. А Наранц үтэйч одоо анх нөгөө шагаагийн гэрт орох чи янд нь ханаагаа мэдхгүй тал талаар нутаа гараад байсан шүү дээ. Одоо энэ чинь зүгээр байрны дайтай байр. Өөртөө маш их баярлж байна. Игэл телевизийн хамт олон болно. Манай алтан шагаад тусалсан бүх хүнд өөртөө чин сэтгэлээсээ баярлалаа. Хүний тус гэдэг ийм сайхан юм байна. Энэ 3 4 хүн ингээд орох оронтой боллоо. Ямар сайхан гаш ямар гоё үнэн таалагдж байна. Эсвэл та бүхэнд их баярлалаа. Энийг Монголын ард түмэн төгөөж өгсөн Игэл телевизэнд бүр их баярлж байна гэж чинь. Хэлэх ч үг олдохгүй нүүр. За баярлалаа. Амар их баярлалаа. За. За. Энэ удаагийн бодлол сурвалжлагыг энэ төрөөд өндөрлүүлж байна. Алтан шагаад тусалсан за бидэнтэй өнгөрсөн 2 сарын хугацаанд хамт байсан чин сэтгэлээсээ тусалсан, мөнгөн зүйлээр болоод бусад эд материалаар тусалсан. За мөн түншлэн урмын үг хайрлсан маш олон хүмүүс байгаа. Эдгээр хүмүүсийн нэрийг одоо хэлнэ гэх юм бол мэдээж нэвтрүүлгийн цаг маань хүрэхгүй. Тэгэхээр эдгээр хүмүүст маш их баярлалаа гэдгийг дахин дахин хэлхийг хүсэж байна. Ингээд Игэл үзээ ивлүүлсэн алтан шагаа туслын аяныг ингээд өндөрлүүлж байгаа. За энэ одоо алтан шагаагийн энэ гэр бүл 2 дүү болон охин одоо та бүхний хайрыг, итгэлийг, урмыг цааш нь алцахгүй авч явах гэдэгт итгэлтэй байна. Ингээд бодлол сурвалжийг өндөрлүүлж байна.